Бэги, чи хотхог мэднэ үст дээ. Мэднэ. Надад мессеж чич чинь. Намайг санаж байна. Миний дуугалтыг сонсомоор байна гинэ. Тэгээ 15,000 төгрөгийн нэрж явуулаач гинэ. 15,000. Тийм. Тийм их үү? Би харин дараа руу залхад уртчлах авсан боловч дарахгүй гинэ. Чи ийгээд өчөдөх үү? Үгүй ээ, өөрөө яагаад авч болохгүй гэж. Жинхэнэ эрчүүд олон ангид киноны үргэлжлэлийг Sky Go, Sky Media-гаас хүлээн авч үзээрэй.